бизнес сэрхлэн гэдэг бол таны зурсан хамгийн анхны зураас татаж тогтоосон нэг ширхэг утас өөрийг хариуцлага өөрөө зурсан хамгийн анхны гарын үсэг болгоноос эхэллээ. Аливаа бизнесийг эхлэх нь шухалж урт хугацаанд амжилттай оршин тогтнох нь хамгаас чухал. Бизнес эрхлэх үед олон олон сорилтыг давж гарах шаардлагатай тулгардаг. Хамгийн том сорилтын нэг бол татварын эрсдэл. Хэрвээ сорилт төрийг давж чадвас энэ нь таны амжилтанд хүрэх төлхөөр болон хуурдаг. Асуудлаас өөцөгт бүүвэ. Таны бизнест ямар ч асуудал тулгарсан танд мэрэгжлийн хүмүүсийн зөвлөгөө тусламж хамгийн түрүүнд хэрэгтэй. Учир нь та ганцаараа биш. Танд тулгарсан асуудлыг шийдэхэд танд туслах мэрэгжлийн хамт олон үргэлж байдаг. Энэ бол таны бизнесийг урт хугацаанд татварын эрсдэлгүй явахад танд туслах татварын мэрэгсэн зөвлөх компани. Эрсдэл бол сорилт. Сорилт бол боломж. Боломж бол амжилт. Татварын мэрэгсэн зөвлөх үйлчилгээ. Мэрэгсэн багаар мэрэгжлийн үйлчилгээг.